Би энэ ганц асуудал суучийг бодож байна л да. Яг энэ бодлого дээр энэ сэргийлт эрчим хүчний үнийн асуудал дээр энэ ямар санал орж байна. Энэ өнөөдөр бид нар усан цахилгаан станц, нарны эрчим хүч, салхины эрчим хүч энэ төр ашиглана гэдэг эрчим хүчний асар их нөөц Монгол орнд байна гэдээ яриад иддик. Сэргийлт эрчим хүчний үн нь бол туулийн хангалтгүй байх шээ. Тэгээ яг ийм үн өнөөдөр би $5 байгаа гэж санаж байна. Хэрвээ ийм үнэтэй болох юм бол Монголд энэ хөрөнгө оруулалт хийгээд ялангуяа бие үүдийн нөхцлөөр энэ цахилгаан станцууд баригдах бололцоо би бол байхгүй шаардаж байна. Тэгэхээр энэ дээр бол засгийн газраас ямар бодлого, ямар одоо санал орж иж байгаа энэ дээр нэг хариулт өгөх чинь. За, байнгын хороо хариулъя. Тэр хаан гүшүүн. За, баярлалаа. Батцагт гүшүүний асуултанд хариулъя. Батцагт гүшүүн маш чухал асуултыг хөндж ийн л дээ. Өнөөдөр Монгол Улсын эрчим хүч салбарын байдал хүнд байгаа нь үн тарифтай холбоотой. Үн тарифын төвшин доогоор байгаа учраас дотоодын үйлдвэрүүд байн галдагдлалж байгаа. Жил тутам 68 тэрбум төгрөгийг хүлээж байгаа. Өнөөдөр 1 киловатт цагийг дунджаар 144 төгрөгөөр үйлдвэрлээд 122 төгрөгийг худалдаж байгаа. Киловатт тутамаас 22 төгрөгийн алдагдал гарч байгаа. Нэгдүгээрт нэний шийдвэр нь нөгөө талдаа гадаадын хөрөнгөөр орж ирэхгүй байгаа. Ягаад гэвэл үнийн төвшин бага байгаа юм. Тийм учраас эрчим хүчний салбарын талаар барих болно дотор. Талаар 4.1-2.6-д эрчим хүчний үн тариф нь индексчсэн эрчим хүчний салбар маань бодит төртөг болон ашигийн төвшингийн хэрэгсэл хангасан ийм зах зээлийн зарчим үн тарифтай байна гэж том явуулсан. Энэ нь бодит төртөгт нэмэгдэх хөртлөө эрчим хүчний үнийг зохицуулна. Цаашдаа гадаадын хөрөнгөөс орж ирэх гарааны тариф гэдэг зүйлийг бид нар хуулийн цолж байгаа. Тийм учраас дараагийн одоо бодлогын тодорхой тулсан цаашдаа одоо энэ дараагаар орж ирэх эрчим хүчний тухай хууль сэргийлт эрчим хүчний хуулийн дотор гол үзэл баримтлал нь үн тарифыг бодит төртөгт тулгуурласан цаашдаа дотоодын үйлдвэр алдагдлагүй байх нөгөө талдаа гадны хөрөнгөөр орж ирэх тэн дотроо сэргийлт эрчим хүчний төслүүд илүү орж ирэх сэргийлт эрчим хүчний үнийн зөрүүг нь олгодог тийм тохиолдол бий болох юм эрсийн орчингууд бүрдүүлж байгаа маа. Энэ төрөөс бодлогоос гадна гурван том одоо багц хууль дээр тодорхой бид нар дараа нь хэлсэн. Энэ бүгдийн одоо багцлаар нь үзэх юм бол эрчим хүчний салбарт өнөөгийн хүндрэлээс гарч 16 оноос эхлэн ойрын жилүүдэд хэвийн горимд орох нөгөө талд гадаадын хөрөнгөөр орж ирэх эрчим орчин таатай орчин бүрдж байна гэж ойлгож байна. За, баярлалаа. Цангийн зарчмын зөрүүтэй саналуудаар санал хураалт нь бидэн байна уу? Гишүүд чуулганы хурдан дорж ирээ санал хураалтаа өгсөн.